Орчин байр дээр Эрика Такамия, мөн одоо өндрийн довтолгоон дээр Асака, Тамару Асака гэсэн гурван тоглогч тоглолт үргэлжлүүлж байгаа. Хаалтны гартай тоглолт авлаа Асака. За олон жил сайхан баг гартаа тоглолцож тоглогчид Энхнаран Эрдэнэ Гоёл мөн Даяндоржийн Анужин байгаа Сүлэнгээс дасгалжуулагчаар ажиллаж байлаа. Баянхор Коронжго клубыг бас эрэгтэй багийг 22 онд лиг алтан медаль хүргэж байлаа. Тэнүү гон клубыг эмэгтэй багийг Мөнх цулын давлалт. Эрдэнэ хуурлаа албаны ард хажуу амах тоновчтой болсон. Шизүкүг хурж явсан дараалан хоёр хууралтаа хаасан. Энхнарангийн давуу талт сайн давж байгаа давуу юм. Мизухог довтолгооныг хамгааллаа. Хуурлаа. Шизүкүгийн хууралт. Мизухогийн довтолгоон гартаасан. Тэд мөр онцгүй халуун чимсэнгүй. Багийн ахлагч Энхнарангийн довтолгоон хууралтууд 9 оноо авчлаа. За Эрдэнэ болгон дээр хэрэг цолруулъя гэж хаалтны ард унтсан да. Мизухогийн давлалт. 2-4 дээр хууралт орлоо. Шизүкүгийн хууралт Эрдэнэ болгоны довтолгоо явлаа. Хаалтгүй довтолсон. Урд талын хамгаалал талаар өмнө дээр хурдтай сүхтэй. Давуу оноогоо авсан. Аа яасан эвгүй газар за. Дундч гүмшгийн орчжээ холбогч. Хос хоёр түмэнцэс хоёр тоглогчийн давуу талт бас нэлээн дээшээ өндөр үзүүлэлтээ явдаг. Эднэзэгийн давуу талт нэлээн өндөр дүнтэй гардаг. Өдөр өдрийн лиг дээр энэ гурван тоглогч бас давуу талтан дээр өндөр өвтэй байдаг шүү дээ. Төгсөд ихүү хасын гол юда Мизухо Нове Төгсөд 22-оор 3 плечийн тоглолтын ажлыг олтоо авлаа Мизухо. Наранхуйгийн хоёр дахь давуу талт Ануш нэр мөнгө ирсэн намын довтолгоо. Ард намын довтолгоо инх ингэсэн 2 оноогоор 3 оноогоор 2 оноогоор ойртож ирлээ. Энэ тонцгой Наранхуйгийн довтолгоо. За бид хийх тоглолт гараа. За хичин тийж чи ижил алтай төгрөгийн буян тариаг тав гаргасан. Минтонод бол сүүлийн тоглолтод уурхачтай тав гаргаад авсан шүү дээ. Арагог нь Арагог Эрдэнэ болгоныг хаалтан дээр нь оруулах ёстой байр да энэ байр. Би довтолгоог болсон сулмаг явуулсан. Онон тэргүүд авах уу? Иринагийн довтолгоо, Ирина шугам руу довтлоод оноогоо авсан. Ирина хаат. За Алинзя гарах уу? Дөрвийг төгссөн Асакагийн довтолгоо, Асака дээр хаалт оновчтой. Багийн муудагч энэ дээр ануужин хаалтаар тоглолтын төгсгөл хийлээ.